Өнөөдрөөс эхлэн тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөнийг захимжууллаа. Захим хөгжил инновац харилцаа холбооны яамны мэдээллээр тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөнийг захимжуулснаар Монголын системээр дамжуулан 5-10 минутын дотор хүсэлтэд илгээх боломж бүрдсэн гэлээ. Тээврийн хэрэгслийн захим гэрчлэгийг тоон гарын үсгийн ашиглан авах юм. Өмнө нь иргэд тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөн болон эзэмшигчийн нэр өөрчлөлт үйлчлэгийг авахын тулд худалдан авах гэрээг натратаар батлуулж авто тээврийн үндэсний төвийн салбар дээр биечлэн хандах шаардлага үүсдэг байсан. Харин одоо энэ байдал арилж захим хэлбэрт шилжлээ. Улаанбаатар хотод энэ үйлчлэгийг 32 салбараар дамжуулан жилд дунджаар 318,103 иргэн авч өдөрт 1257 иргэнд 63 албаагч үйлчлэгээ үзүүлдэг байжээ. Тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөнийг захимжуулснаар төрийн үйлчлэгээ ил тод хүртээмжтэй шуурхай болж иргэдийн цаг хугацаа зардлыг хэмнэж байна. Мөн тээврийн хэрэгслийн бүртгэл өмчлөлтөй холбоотой маргааныг бууруулах чухал алхам юм а. Түүнчлэн тээврийн хэрэгслийн улсын дугаараа захиалах болон хадгалах үйлчилгээ захимдсан байна.